төсвийг одоо заавал хэрэгжих хэсний дараа тодтохоос илүүтэйгээр наан нь үүсэж болох хүндрэл бэрхшээлээ урьдчилан тооцоо одоо хоригийг хүлээж аваад төсөө эргэж хараач гэж байна шүү дээ. Энийг бол ерөөсөө хоригийг бол боломж гэж хараач. Төсөв нэгэнд эхэлсэний дараа буюу зарлууд гарсны дараа хөрөнгө оруулалтууд хийгдсэний дараа гэрээнүүд хийгдсэний дараа эргэж харах бол маш хүндрэлтэй. Тэгэхээр энэ юм дээр өнөөдөр Монголын ерөнхийлөгч тавьсан хоригийг боломж гэж хараад одоо байгаа хоригоо эргэж хараад засаг залруулах зүйлээ одоо засаад ингээд явхад бол боломжтой. Цаг хугацаанууд бүх зүйл боломжтой. Яг бол хуулийн хугацаагаар хуульчлагдад ороод ирсэн. Хуулийн хугацаанд ерөнхийл шаригуу өгсөн. Хуулийн хугацаанд их хурл одоо хилжиж байна. Тэгэхээр цаашаа засах дөрвөлжсөн гормоор засаад янзлаа явуудах бүрэн боломжтой. Ерөнхийлөгч бас улс төржилт хийж гэнэ гэсэн нэг юм асуулт байсан. Тэрэн дээр хариулах гээд одоо цаг өгсөнгүү. Монголын ерөнхийлөгчөө төсөвтэй холбоотой ямар нэгэн улс төрөл хийгээгүй. Энэ одоо сая 21 оны улсын цөв тавьсан хоригдөөч маш тодорхой дурдсан. Ерөнхийлөгчийн зүгээс энэ хоригийг бол эргэж харах боломж байгаасаа гэж үзэж байгаа. 2021 оны улсын цөвдөр байгаа үр ашиггүй өрөнгө оруулалтаа нэгдүгээр дэрэмблээд хоёрдугаарт одоо ашигтай байлдаан дарааллуулаад ингээ явуулах нь одоо улс эх орны өмнө тулгараад байгаа нэм чухал асуудал гэж үзэж байгаа. За мөн цаг хугацааны үед 2018, 2019, 2020 онд ерөнхийлж төсөв тавихтаа цаг хугацаа нь яг өнөөдрийн цаг хугацаатай л давхцаж ирсэн. Ягаад давхцах вэ гэхээр угаасаа их хурлаас 11 сарын 15-ны дотор энэ төсвийг л баталж байгаа. Батлаад ерөнхийлчин тамгын газарч ёсолж ирүүлдэг түүнээс 5 хоногийн дотор ерөнхийлөгчөөс хоригд тавьж байгаа. Ерөнхийлөгчийн хоригийн 2 дахь заалтанд байгаа. Өмнө бид нар засгийн газарч хүртэл албан бичээр өргүүлж ирсэн. Албан бичээр хөвүүлж байхдаа болон хориг дээр юу байгаа вэ гэхээр 200 мянга бол 800 мянга гэж хуваасан байна. Ямар шалтгаантай гэхээр 200 мянга би түрүүн дорчон төвшний асуултанд хариулахдаа бас хэлж ирсэн. Энд дээр юу гэсэн мөхөр Монгол бол үйлчлэгийн бас импортын хамааралтай эдийн засгтай дотоодын үйлдвэрлэлд эзлэх одоо хувь хэмжээ нь харамсалтай бусад улс орны жишээ аваад байгаа зарим улс орн шиг тийм өндөр бишээ. Тэгэхээр үүнтэй өөрийнх нь нөхцөлөлд тохируулсан тодорхой хэмжээний шийдэл гаргах нь зөв баха. Тийм учраас бас түрүүн хэлжсэн маш олон улс орнуудын ковидыг дайландуулаад өөрсдийнхөө үндэсний үйлдвэрлэлийг одоо дэмжих, үндэсний үйлдвэрлэлийг одоо хөнгөжүүлэх, үйл ажиллагаа нь идэвхтэй байлгах, дампуурлаа сэргийлэх, ард иргэдийн ажилттай орлоготой цалинтай байгаад иргэд улсын төв санхүүжүүлэх гэзрийг бодлого хийж хэрэгжүүлээд дотоод төлөвлөрсөн одоо бараа материалын хөдөлж байгаа тал руу илүү их төлөх ажиллаж ирсэн юм байна. Тэгээд түүнтэй холбоотой 800 мянган төгрөгийг зөвхөн дотоод төлөвлөрсөн бараа материал одоо бүтээгдэхүүн худалдаж авах гэдэг заалт байгаа. Хүүхдийн үлгийн дотоод төлөвлөрч бол хүүхдийн үлгийг худалдаж ав. Жишээ нь үлдсэн 200 мянга одоо бидний дотоод төлөвлөрч чадахгүй байгаа бас олон одоо бараа материал байгаа тэрийг худалдаж авах юм зорилготой. Тэгээд түрүүн бас нэг юм дээр хариултгүй очирсан, хариулт өгч чадаагүй очирсан. Тэнд дээр төслийн хөрөнгө оруулалтаар нийтдээ хичнээн ажхуй нэгжийг дэмжиж байгаа юм бэ? Одоо ингээд сая их хурлын зөвхөн хөрөнгө оруулалт талд нь яриад байгаа төс ерөнхийлөгчийн хориг бол зардал тал дээр бас байгаа. Тийм, тэгэхдээ төслийн хөрөнгө оруулалтаар хичнээн ажхуй нэгжийг одоо дэмжиж байгаа юм бэ? Энэ магадгүй одоо зөвхөн тухайн одоо тендерийг авч байгаа магадгүй тухайн ажлыг гүйцэтгэж байгаа 4-500 ажхуй нэгжийн асуудал юм уу? Цаана бүртгэлтэй байгаа 97,000 аж ахуй нэгжийг яах юм бэ? Энэ төсвийн хөрөнгө оруулалт төсвийн зардлыг тэг шүртэмжтэй байлгах бодлого энэ улсын төсвийн хөрөнгө оруулалтаар дамжих ёстой гэдгийг л хориг штэ. Тэгэхээр энэ хоёрыг тийм учраас энэ хоёрыг эргэж хараад боломж гэж хараад ингээсэ. Өвчин зовлонгоор ийм юмэр бол улс төржилт хийх нь бол өнөөдөр хинт ширэггүй. Ерөнхийдөө тамийн газар чи юм ийхгүй. Олон улсын байгууллагыг бас нэр дурдж муулж байгаа зүйл бас байхгүй. Ковакс хөтөлбөрийн тухайд танилцуулсан. Ковакс сүлбэрт очно зээл тамагдах эрх нэгдэж байгаа болохоос биш тухайн вакциныг хамгийн түрүүнд авах эрх биш шүү дээ. Энэ чинь 111 улс өнөөдрийн байдлаар миний хамгийн сүлд онцтой бүртгэлтэй байна. Тэгэхээр энэ мэдл энэ өдөр бид нэр тодорхой шийдэл гаргаад хоригийг хүлээж аваасаа гэж үсчээд